Байна уу? Аа. Аа, сайн байна уу? Оюунбат ахтай яриа. Би байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрөөж байна та. За. За, тантай одоо нийслэл Улаанбаатар хотоос тусдаа мэндчилгээ онлайн радиогоос холбогдсон байгаамаа. Юуны өмнө танд төрсөн өдрийн баярын мэндийг хүндэтгэн хүргэе. За, баярлалаа. За, энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад таны бас баяр дээр баяр нэмж Skywin компани хамгаалалт аюулгүй байдлын албаны хамт олноос мэндчилгээ илгээсэн байгаамаа. За, баярлалаа. Ажлын хамт олонных нь илгээсэн мэндчилгээг дамжуулж өгөх гэсэн. Та хүлээн аван сонсох боломжтой байна уу? Боломжтой байна. За, тэгвэл дамжуулж өгье танд. За. Юуны өмнө Оюунбат ахдаа энэхүү гайхалтай сайхан өдрийн мэндийг хүргэе. Ховорхон хувь заяагаар холбоод мэндэлсэн хосгүй сайхан өдрийн баярын мэндийг танд хүргэе. Таны минь өссөн бие эрүүл байж, эрхэлсэн ажил нь манлайлж явах болтугай. Асаасан гал нь дөллөн бадарч, амьдрах орчин нь үргэлж жаргалаар бялхаж явах болтугай. Бүтээнэ гэсэн хүслээр бүхий л амьдралаа гэрэлтүүлж, болгоно гэсэн сэтгэлээр үргэлж босгон өндөр амжилт руу тэмүүлж яваарай. Ахынхаа ажил амьдрал гэр бүл бүх зүйлд нь аз жаргал амжилт бүтээл, эрүүл энх энэ хорвоогийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд дуучин Түр мандахын дуулсан Чонын хийморь эрхэн хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За, баярлалаа. Хамт олонных нь танд зориулсан дууг сонсоод эргээд холбогдъё. Та утсаа битгий салгаарай. За. За. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа Оюунбат ахдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Танд аз жаргал, энэ уруугийн хамгийн сайхан бүгдийг хүсэн ерөөе гээд Skywing компани хамгаалалт аюулгүй байдлын албаны хамт олноос нэлгээсэн мэндчилгээг дөнгөж сая бид хүргэж дууслаа. Зэрэгэд Оюунбат ахтайгаа холбогдъё байна уу? Байна. За, тэгэхээр бид нар бас бичлэг болон хадгалагдаад үлдэх юм аа. Энэхүү мөчид танд ажлын хамт олондоо бас хандаад хэлэх үг байгаа болов уу? Аль байх вэ? За, та нарт их баярлалаа. Ажлын амжилт хүсье. За, тэгэлгүй яах вэ? Таны амьдралд бас энэ урваагийн хамгийн сайхан бүгдийг хүсье. Амьдралаа аз жаргалаар дүүрэн ажил үйлс нь үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн ерөөе. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй, баяраа сайхан тэмдэглээрэй та. За, баярлалаа. За, маш их баярлалаа, баяртай. За, баяртай.